За өнөөдрийн бидний үзэх сэдэв бол алдагдсан ертөнцийн түүхүүд. Тэгээ алдагдсан ертөнцийн түүхүүд гэхлээр та бүхэн за Библийн аль хэсгээс өнөөдөр номлох байгаа вэ гэдэг ерөнхийд нь гадарлаж байгаа. Тэгээ мэдээж энэ бол Лух номын 15 дугаар бүлэг. Тэгээ Лух номын 15 дугаар бүлэг гэх юм бол та бүхэн шууд за энэ зүйлсүүд гардаг, ийм хэрэгжүүлэлттэй ингэдэг гол сэдв нь бол энэ гэдэг их мэтчлэн баг буцаагаад те хэдэн цагийн лекц унш чадхаар хэмжээний болсон гэж би найдаж байна. Тэгээд үүнд чи их талархалтай байна. Бүгдээрэнд нь их баярлалаа. Тэгээ ямар ч юмөр дахин эзний үгийн санаад эзэн үнэхээр өнөөдөр үнэгээр дамжуулаад биднэрт хувь хүнд маань юу ч хэлж байгаа вэ гэдэг талаар анхаарлаа хандуулцгаая. Тэгээ цөмөр амттай эзний өмнө ирээд дахин зөрслөө бэлдээд эзний хандан залбирцгаая. Мөнхийн хайртай бурхан минь, та биднийг хайрлаж өөрийн цорын ганц хүүгийн дэлхийр илгээж биднийг төөрж явах үед аварсан таны хайранд талархаж байна. Та биднийг гин нүгэлтэд утгалдаж явах үед бид нарыг яг л төөрсөн хань мэд ганцаархнаа айж магадгүй зовж шаналж үлсэж сангаж явах үед та биднийг олж аваад өөрийнхөө хайрын төвөртэй тэрээр биднийг мөнхийн амьруугаа авчирч хөтлсөн танд баярлалаа. Эзэн өнөөдөр бид нар таны үгэнд дахин чих тавин анхаарлаа хандуулж байна. Та бид нартай хамт байж хүн болгоны зүрх сэтгэл та өөрийн онцгой үгээ хэлж таньсгуулж байна. Таны үгийг бид нар хамтдаа сурж байхад та бид нартай хамт байж өөрийн сүнсээрээ та бидний сүнсний нүдийг бас чихийг онгойлгож өгөөч. Эзэн бид нар үгийг зүгээр нэг сонсогч нар биш харин хэрэгжүүлэгч нар байхын тулд их эзэн бидний зүрх сэтгэл бидний оюун бодол дотор үнэхээр хэрэгжүүлэлтийн шийдвэр гаргахад туслаач таньсгуулж байна. Морийн сүнс бидний зүрхэнд тархицсан үрийг таны үгийг бидний зүрхнээс холдуулахыг, бидний оюун санаанаас холдуулахыг, тэгээд өөр зүйл дээр анхаарал хандуулахыг та бүү зөвшөөрөөч. Энэ цагийг танд өргөж байна. Эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За тэгээд хамтдаа бүгдээ өнөөдрийн номлол руу орцгоё. Тэгээд миний санаж байгаа сар гарны өмнө би 104.5 FM-ийг сонсож байсан. 104.5 FM та бүгд ихэнх нь сонсдог байх те. Тэгээд маш гой гэр бүлийн нэвтрүүлгүүд хөтөлбөрүүд явдаг, маш гой дуунууд бас гой явж байгаа дуунуудыг сонсохлоор аюу гой тийм тайвширмаар те сонгодог дуунууд бас их явуулдаг. Тэгээд сонсоо байжсэн чинь нэг сонирхолтой түүх гарсан. Тэгээд ямар түүх хөтлөгч ярьсан бэ гэхээр нэг ийм түүх ярьсан. Нэг хүү байж гинэ. Бид нар бүгдээрээ мэднэ л дээ энэ түүхийг. Тэгтээ сонирхолтой байдлаар. Тэгээ тэр хүү эцэг дээрээ хурж ирээд аваа та өөрийнхөө өг хөрөнгөнөөс бидэрт ер нь бол өгнө үстэй гэж асууж гин. Гэтэл аав нь юу гэсэн бэ гэхээр тэгнэ би чамд хоёр хүүдээ өг хөрөнгөнөөс өгнө гэсэн. Тэгээд нэг та өхийн юм чинь та одоо өгчих. Тэгээ нэг сайхан тэ аавын бууд газар үз шахтны бууд юу гэдэг лээ. Хүнтэй танаас шахтны бууд газар үз гэдэг те. Явчаад. Тэгээд мань аавынхаа хөрөнгийг тасалж аваад за тэгээ яваал нөгөө нэг мөнгөний яадаг үлээ мэдээж үрж дуусна те Лух намын 17 дугаар бүлэгтээ гарсан шиг. За ингээ явж идэл түүх дундаас орчин үеэрээ яваад ороод ирдэг. Тэгээд тэгсэн чи яасан бэ гэхээр мань хүн мөнгөө дуусгаа бүх юм байхгүй болоо дуусаа яасан бэ гэхээр за аав дээрээ гэж очих юм бол сайхан байж магадгүй те бусаад аав руу очие. Тэгэхээр аав дээр очих гэхээр санаан зовоод тэгээд аав руу захиавц. Аава миний одоо таны эсрэг хийсэн бүх зүйл бол айгүй те муухай айгүй их муу зүйл хийсэн. Гэтэ та намайг уучлаад хүлээж авах юм бол би гэртээ очимоор байна. Тэгэхээр та намайг уучлах юм бол галтрын буудлын хажуутлын модон дээр цагаан алчуур үлгчөөрөө гэдэг. За тэгээ манайхан сүүлчийн мөнгөөрөө ч юм уу хүнээс ийлсэн ч юм уу ямар нэгэн байдлаар галтрыг суугаад явж ирсэн. За болсон түүх явдлыг хажуутай байсан хүндээ хэлсэн. Хэлээд нөгөө нэг лөө ямар сан гайхалтай юм бэ гэж түүхүүдэн сонсоол. За тэгээ галтрын буудлд өгөх тусам мань хүн яаж байгаа вэ гэхээр сэтгэл нь мэдээж хэрэг төгсөж байгаа тий. Тэгээд хажуудлын хүнээс асуусан та энэ буудлын хажууд байгаа модон дээр жижигхэн ч гэсэн хамаагүй тийм цагаан өнгийн альчуур байна уу хараад өгөөч. Би харахаас айгаад байна гэх. Тэгээ мэдээж хэрэг богоон зогссон галтрын буудлын дээр ирсэн нөгөө хүн цонхоор харсан харин харахтаар одоо дуу алдсан. Дуу алдаад юу гэсэн бэ гэхээр жижигхэн цагаан альчуур байтугай тий энэ мод чи бүхэлдэн цагаан даавгаар бүрдсэн байж тээ. Тэгээ нөгөө хүн мэдээж гараад уулц. За энэ түүх бол мэдээж та бидний сайн мэдэх Лух номын 15 дугаар бүлгийн
нэгдүгээр луг номын 17 бүлэгт гардаг төөрсөн үгийн сургаалт зөвлөл гэж бидний нэрлэдэг хэсэг. За миний энэ ярьсан хөлбөрийг ч гэсэн та нар урд нь зөндөө сонсч ирсэн баг. Тэгэхээр луг номын 15 дугаар бүлэг бол зөвхөн төөрсөн үгийн талаар гардаггүй. Энд чи 3 онцгой зүйлсэд гардаг. 3 одоо юу гэх юм те дистараас сургаалууд гардаг. Ялангуяа луг номын 15 дугаар бүлгийн 1-ээс 2 дугаар эшлэл. За бүгдээр хамтдаа Библийг гаргаад луг 15 дугаар бүлгийн 1-ээс 2 дугаар эшлэлийг уншицгаая. Луг 15-ийн 1-ээс 2 дугаар эшлэл. За 3 За баярлалаа. Татвар хураагч нар болон хуулийн багш нар Есүсийг сургаал заажхыг Есүсийг хэсэг хүмүүстэй хамт байхыг харсан байгаа тийм. Гэтэл Есүсийн хамт байсан хүмүүс ямар хүмүүс байсан бэ? Татвар хураагч нар биш. Фарисеучуд болон хуулийн багш нар. Есүстэй хамт байсан хүмүүс нь юу болсон бэ гэхээр ямар хүмүүс байсан? Татвар хураагч нүгэлтнүүд байсан. За Луг номын 1-ээс 2 дугаар бүлэг бол 15 дугаар бүлгийн 1-ээс 2 дугаар эшлэл бол 15 дугаар бүлэг дээр гарч байгаа тэр нэг 3 чухал ийм нэг агуулгатай мөртлөө 3 ондоо түүх гарч байгаа. Энэ түүхүүдийн settings буюу одоо эхлээд оршил те ямар үед яагаад Есүс энэ сургаалт зөвлөлийг заасан бэ гэдэг урдчилсан нөхцөл байдлуудыг танилцуулж өгч байгаа. Ер нь Библи тиймэрхүү байдаг. Есүсийн заасан сургаалуудыг бид нар шууд уншиж болно. Гэхдээ түүнээсээ өмнө Есүс ямар үед хинт хандаж яагаад энэ сургаалт зөвлөлийг заасан бэ гэдгийг бид нар сайн харах хэрэгтэй. Тэгжээж бид нар Есүс юу ярих гээд байгаа вэ гэдгийг илүү их ойлгох боломжтой байдаг. Тэрнээс зөвхөн сургаалт зөвлөлийн тасдаж аваа за энэ юу гэсэн утгатай вэ гэдгийг ойлгоход тийм ч амархан бас байдаг. Мэдээж хэрэг бид нар сайхан ойлгож болно. Гэхдээ яг юу гэх гээд байгаа юм? Яасан чинь Есүс ийм хариулт өгсөн юм? Яагаад энэ түүхийг Есүс яг энчээ заавал ярих болсон юм? Яагаад бүхэл бүтэн 3 түүх гэсэн мөртлөө нэг агуулгатай түүхийг Есүс энчээ заавал яриад байгаа юм? Есүсийг энэ сургаалт зөвлөл ярихаас өмнө Луг энэ номыг бичгтээ 15 дугаар бүлгийн 1-ээс 2 дугаар ишлэлээр яагаад заавал фарисеучуд болон хуулийн багш нар Есүсийг гим нүгэлтнүүдтэй болон татвар хураагч нартай хамт байхыг хараад тэд нар бодож байгаа шүү дээ. Энэ Есүс яагаад ийм хүмүүстэй хамт байгаа юм бэ гэж бодох үед нь Есүс яагаад энэ сургаалт зөвлөлийг заасан бэ гэх мэтчлэн олон чухал асуултуудыг бид нар аливаа нэгэн багц ишлэл буюу одоо нэг хам сэдвийн хүрээнд бид нар харахаас өмнө тэр урталтанд байгаа эсүүдийг сайн харах хэрэгтэй байдаг. За энэ бол Библи тайлах ухаантай холбоотой. Тэгэхээр яг Есүс юу болсон бэ гэхээр за хаан чинь нэг татвар хураагч тэгээд нэг сонирхолтой нүгэлтнүүд хийж хэлж байгаа. Нүгэлтнүүдтэй хамт суугаад ном зааж исэн чинь юм ярьж исэн чинь хин хэлсэн юм гэхээр фарисеучуд болон хуулийн багш нар ирж байгаа. Тэгээд ийм цуврал 3 утга санааг илэрхийлдэг. Ер нь бол нэг утга санаатай гэхдээ цуврал 3 түүх. Тэр саний эсрэг гарч байгаа татвар хураагч нар гэсэн үг байна. Татвар хураагчдын талаар бид нар одоо бол баг бүхэл бүтэн эсэ бичих хэмжээний болсон баг тий. Татвар хураагч нар гэж хэн бэ? Татвар хураагч нар болон нүгэлтнүүд гэж ярьж байгаа. Тэгээ бидний ойлгож мэдснээр бол Библиэлд нүгэлтнүүд гэдэг дээр ихэвчлэн ялангуяа фарисеучуд юу хэнийг хэлдэг вэ гэхээр бие үнэлэгч нар ихэвчлэн хэлдэг. Тэгээ үндсэндээ бол Есүс хинтэй хамт байсан бэ гэхээр татвар хураагчд тэгээ бие үнэлэгч нартай хамт суугаад юм яриа суучсан баг. Яагаад татвар хураагч бие үнэлэгч нар фарисеучуудын хувьд тийм нүдэнд нь орсон үргэлж сайдл Есүсийг бүртэл энэ одоо ийм юмстай суулгах яад ингэж хэлэх хэмжээнд хүрсэн юм бэ гэвэл бид бүгдээрээ мэднэ эдгээр зууны үед Израиль бол Ромын эзэнт гүрний доор байсан. Тэгэхээр Ромын эзэнт гүрэн Израилийг боолчилж явах үедээ тэднээс татвар авч байгаа. Энэ бол угаасаа альч боолчлолын альч колоничлолын үед байсан байдаг зарчмуудын нэг. Хин хүчтэй бай нөгөөх нь сул дараагаас татвар авдаг. Татвар авахтаа яадаг вэ гэхээр нутгийн хүмүүсээ дамжуулж авч байгаа. Нутгийн хүмүүс. Тэгээ үндсэндээ бол энэ татвар хураагч нар бол яг чарахгүй Израиль хүмүүс. Гэхдээ Израиль хүмүүсээс татврын мөнгийг аваад тэгээ цаашаага Ромын засгийн газарт өгч байгаа. Тэгээ энэ нь бол Израилийн ард түмнийг бол ихэд бухимдуулмаар уурын хөргмээр тэдний хувьд бол үзэн ядалтыг хөрвүүлэхээр чухал шалтгаан байсан. Тэгээ зүгээр татврыг аваад өгчихгүйгээр яадаг байсан бэлээ татвар хураагч нар бол местэй ашиглаж байгаа. За энэ бол ямар ч нийгмийн үед бол байцсан асуудал тийм ээ. Өнөөдөр ч гэсэн байдаг.
Өнөөдөр ч гэсэн хүн өөрсдийн албан тушаалыг ашиглаад яаж өөртөө ашигтай байж болох уу гэдэг талаар хамгийн түрүүнд толгойд боддог тийм биз дээ. Тэр заавал дарга байна уу? Тэр заавал одоо юу гэдгийг нэг сэтэртэй байна уу? Сэтэргүй байна уу? Тэр хамаагүй. Яаж би эндээс мөнгө олж болох? Хашааны жижиг хийж байгаа хүн яаж илүү машин тавиулж өөртөө илүү мөнгө авах уу гэж бодно. Ямар нэгэн гарын үсэг зурж төсөв баталдаг хүмүүс за яаж мөнгө олох уу гэдгийг бол бас мэднэ. Эсвэл өөр ямар нэгэн жижиг те өөрийн хувийн бизнестэй хүмүүс бас яаж орлогоос гадуур мөнгө олох вэ гэдэг ер нь бол хүмүүс хамгийн түрүүнд бод. Сонирхолтой. За татвар хүргэгч нар бол яг адилхан тийм л хүмүүс байсан. Тийм л хүмүүс. Яг л бидэнтэй адилхан хүмүүс байгааз. Биеийн үнэлэгч нар бол тухайн үеийн нийгэмд бол ер нь бол ойлгомжтой. За одоо ч гэсэн Монгол ер нь бол биеийн үнэлэгч гэдгийг бол тийм одоо юу гэх юм те зарим нэг орнууд шиг тийм нээлттэйгээр хүлээн зөвшөөрөөгүй. Зарим нэг оронд бол бүр ингээд одоо юу гэдгийг жишээ нь Сингапурт бол биеийн үнэлэгч нар зориулсан юм ажлын юу гэдэг үнэмлэх байдаг. Тэгээд тэд нэр Сингапурт орж ирэхдээ би биеийн үнэлэх гэж орж ирж байгаамаа гэд дотроо төлөөд үнэлэхээ аваад тэгээд Сингапурт орж ирэх жишээ ч юм уу. Монголд л арай ч юм биш. Монголд бол энэ бол юу гэдэг хүн худалдаалах гэмт хэрэг. За ингээд садар самуун сурталчлах гэх мэтчлэн олон янзын хууль дүрм зөрчсөн асуудал. Гэтэл тухайн нийгэмд бол бас л ялгаа байхгүй. Үзэн ядагдсан зүйлсүүдийн нэг байсан. Үзэн ядагдсан хүмүүсийн нэг. Тэгвэл эсрэг талд нь саяны 1-2 дугаар ишлэлээр нэг бүлэг хүмүүс гарч байгаа. Тэр хинбэг бол фарисей хүмүүс. Үндсэндээ 4 төрлийн хүмүүс гараад байгаа шүү дээ. За яхаа бид нар Есүс Христийг өөрийг нь оруулах юм бол 5 төрлийн хүн. Нүгэлтнүүд буюу бидний ойлгосноор бол биеийн үнэлэгч нар. За татвар өгөгч нар бол байсан. Есүс Христ эзэн өөрөө байсан. За нөгөө 3 дахь төрлийн хүмүүс бол фарисей хүмүүс. За фарисей хүмүүс бол ерөнхийдөө фарисей гэсэн утга нь тэр хүмүүс өөрсдөө фарисей гэж нэрлэж байгаа. Энэ утга нь ямар утгатай вэ гэвэл юу тусгаар ангид хүмүүс. Хорвоогийн явдалтай холилддаггүй. Хорвоогийн явдлын аар сархын зүйлсээр өөрсдөө бузралдаггүй. Гим нүгэл болон тиймэрхүү зүйлсээс их хол байдаг ангид хүмүүс. Ангид өөрийгөө тэр хүмүүс юу гэж боддог вэ? Төгс гэж боддог хүмүүс. Би бол төгс, би бол ер нь гайг. Би за мэдээж хэрэг учиргүй төгссөн ч бас хайшаа юм те. Гэхдээ ер нь бол эднийг бодох юм бол би хамаагүй дээр гэж боддог төрлийн хүмүүсээ гэсэн. Фарисей хүмүүс бол өөрсдөө би бусдаас хамаагүй дээр гэж боддог гэсэн. Тусгаар яач утсан. За тэр хүмүүс бол бүр хуучин гэрээнээс ахвалал ингээл нэг түүхийн туршид байгаадсэн бас хүмүүс бас биш л те. Тэр нь бол яг ялангуяа Есүс Христийн цаг үед бол гарч ирсэн нэг тийм бүлэг хүмүүс. Есүс Христийн цаг үед гарч ирсэн бүлэг хүмүүс. За тэгээд тэр хүмүүс их дэг журам ярина. Ингэж болохгүй, тэгэж болохгүй, ингэх ёстой, тэгэх ёстой. Тэгээд ялангуяа Торогийн 600 гаруй хууль дээр нэмэх дэг журмуудыг маш одоо чандлан сахидаг байсан хүмүүс. Торогийн 600 гаруй хууль гэж юу хэлээд байгаа гэхээр бид нар бүгдээрээ мэднэ те. Библийн эхний 5 ном. Ялангуяа ямар номд гэдэг лээ? Эхлэл, гитлэл, тэгээд тооллого, Левит тооллого дэд хууль. Эдгээр 5 номыг бидний сайн мэд итгэлийн үг дээдс Авраам бичиж үлдээсэн. Авраамийн одоо үр сад болсон бид нар эдгээр зүйлсүүдийг сандлан сахидаг. Одоогийн бол одоо манай муслим ахын дүүс нар те. Муслим ахын дүүс нар чинь бас л нэг эцгийн хүүхдүүд л бас тааралгаа юм л Авраамийн үр сад те. Тэд нар бол яг чаргагүй тоорог бас сахидаг. Тоорогийн 600 гаруй хуулийг бол чандлан сахих ёстой гэдгийг бүр хатуу баримталдаг хүмүүсээ гэсэн. Тэгээ энэ хүмүүс бусдыг харахаар яадаг вэ гэхээр энэ яагаад энийг сахихгүй байна? Энэ яагаад тэгээд байна? Энэ ямар сонин хүн бэ те? Гэх мэтчлэн байдлаар арт түмнийг аюу их тэгж буруутгадаг. Өөртөө бол яадаг вэ гэхээр ингэх ёстой, тэгэх ёстой гэдгийг маш ихээр бусад заадаг хэрнээ. Төдийлөн өөрсдийнх нь амьдралдаа заримдаа харагддаг. Гэхдээ мэдээж хэрэг бусдыгаа бодоход илүү дээр амьдралаар амьдрдаг л та мэдээж харьцуулах юм бол. За тэгээ зөвхөн хуучин гэрийн 5 номдор байгаа тэр хуулиудыг захиа зогсохгүйгээр дэг журмын ёслолын хуулиуд гэж зөндөө хуулиуд байна. За одоо юу гэх юм манай монголчууд бол бас ёс дэг журам ярихтаа бол сүрхийн хүмүүс шүү дээ тий. Ингэж болохгүй, тэгэж болохгүй, айл руу орохтаа хаалга алдалж болохгүй, босхон дээр гიშгэж болохгүй, одоо юу гэдгийг те хүнд цай өгтөө зүүн гараараа байрна, баруун гараараа барьж болохгүй, өөр юу гэдгийг за ингээд гал руу юм хийгийм хийж болохгүй, шөнө оройн цагаар сүү цагаа хэтэ гаргаж болохгүй, тэгэж болохгүй, ингэж болохгүй. За дараа нь цагаан сарын шинийн нэгний үглээ заавал дарж мөрөө гаргах ёстой. Өөр юу вэ? Одоо ингээд болохгүйнүүдийг харах юм бол бидний амьдралд маш олон янзын дэг жагийн тийм юмуд байдаг. За тэгээ ингээд харах юм бол зарим нэгэн маань яг
дийг жайгууд нь бидний итгэлтэй жоохон зөрчилдмөр те яг Монгол ахуй соёл гэхээс илүүтэйгээр жоохон шашны үнэр ороод ирсэн үнэртэй болгоцсон тийм сүсэ зөндөө байдаг. Тэгээ сүүлдээ бид нар ялахаа эхэлдэг. Энэ Монгол яг ахуй соёл уу эсвэл Монгол ахуй соёл биш үү? Тэгээ үнэхээр Монгол ахуй соёл бол бид нар үнэхээр Монгол хүмүүс учраас тэрийг бид нар бас хүндэтгэмээр байдаг. Гэтэл тэнцээ яах ч хэрэггүй цаана нэг шашны үнэр байгаад. Яг Монголын ахуй соёл гэхээс тэтгэр зүгээр нэг шашин өөрөө Монголын ахуй соёл руу нэгчж оронгуутай тэндээс өөрсдийнх нь дүрмээр шинэ соёлоодыг гаргаад ирсэн. Тэгээд тэд нар яг үгээр энэ одоо шашных ч юм уу ийм юмных гэж хэлэхгүй. Энэ бол бид нар Монгол хүмүүс тийм учраас ингэх ёстой гэж өөрсдийнх нь нүрийг далдалдаг. Тэгэнгუут нь бид нар тэрийг даахгүй яг зэрэггүй шашны үнэртэй болохоор даахгүй болохоор Монгол хүн биш юм шиг харагдаад байна. Тэгэнгуут л нөгөө талд яадаг вэ гэхээр за тэр харж байна Иесус чинь харин шашны хүмүүс. Үндснийхэн соёлыг дээдлэхгүй байгаа шүү. Яг үндэ соёл биш л дээ тэр нь зүгээр л за тогийн хэлээд яг хэдэн зуун жилийн өмнө Монголд орж ирээд соёл дотор нь ингээд Сэмэрхэн орж ирээд өөрийн болгоод ингээд үндэсний соёл юм шиг харагдуулсан хүмүүсийн хийс ажил. За тухайн үед ч гэсэн иймэрхүү асуудал зөндөө байсан. Ингэж болохгүй, тэгэж болохгүй гэсэн. Аа фарисеучуд бол яг энэ бүтэд заадаг байсан хүмүүс. Дээр нь фарисеучуд бол нэг амар бас нэг элит бас хүмүүс бас биш. Гэхдээ мэдээж айгүй боломжийн. Ялангуяа тэд нар бол дунд давхаргын бизнесмен болон синагогийн ахлагчид гэдэг хүмүүсээс бүрдсэн байдаг. За дунд давхаргын бизнесмен. Тэгээ энэ ч бол ихэнх нь дунд давхаргын бизнесмен байгаа гэж найдаж байна. За бизнесмен гэдэг нь компанитай байна гэсэн үг бол биш те. Ямар нэгэн байдлаар хоёрын машиныг бариад мөнгө олоо явж байгаа бол та бол бизнесмен те. Яг л та өөрийнхөө чадвараараа мөнгө олоод өөрийнхөө амьдралыг өөртөө санхүүжилт өөрөөгөө ажилдаа аваад өөрөөгөө ингэ дэмжүүлгээ явж шээ. Тодорхой хэмжээний бизнесмен шүү дээ. За тэгээд ямар нэгэн байдлаар та ингээд өөрийнхөө хүч чадлаар ямар нэгэн зүйл бүтээж байгаа бол мэдээж та бизнесмен. Тэгээ энэ ч бол нэг айхтар дээд давхаргын хүн бол байхгүй. Хитэн тэр бумаар нь те. Одоо юу гэдгийг те. Тэгэхээр ер нь бол фарисеучуд бол бидний шиг хүмүүс байсан байгаа хэв. Анзаараад байхад ер нь л бидний шиг хүмүүс байсан. Тэгээ тэд нар ямар хүмүүс байсан вэ гэхээр зүгээр ч нэг бизнесмен байгаагүй. Синагогийн ахлагч нар. Тухайн үед бол ерөнхийдөө нэг 10-аас 12 гэр бүл нийлээд нэг синагогийг байгуулах хэрэгтэй байсан. Синагог гэдэг нь бол нутгийн одоо жижигхэн одоо юу гэх юм сүмүүд жижигхэн ч бас хайшин. За ямар тааш гэсэн 12 гэр бүл нийлээд нэг синагог буюу нэг чуулганыг өнөөгийнх нь биднээр ойлгох юм бол нэг чуулганы тухайн үеэр ярих юм бол одоо нэг сумандах нэг тийм жижигхэн өөртөө засаглах захиргааны нэг жиг бий болгоч. Ягаад гэхээр Израилийн ард түмэн зөвхөн Ромын засаг захиргаа гэхээс илүүтэйгээр өөрсдийнх нь тэр нэг синагогоор дамжуулаад аюулгүй олон зүйлсүүдийг бас шийдэх тохиолдол бас байсан. Ягаад гэвэл тэд нар өөрийнх нь цусны хүмүүс, өөрийнх нь ах дүүнэр учраас тэднэрээ өдөрдөө тэднэрээ заав зөвлөг авах дуртай байсан. За тэгэхээр ер нь бол одоо ингээд бодоод үзэх юм бол фарисеи хүмүүс бол ямар хүмүүс байсан бэ гэхээр ер нь явж явж яг ерөнхийдөө нэг бид нар хөрхүүл хүмүүс байсан бахна шүү дээ, тэ. Цуглаанд нэг үйлчлэгчдэг, тэ. Цуглаандаа бүтэн сөдөр очиод үйлчлэгчдэг, ямарсан бүтэн сөдөр очиод суучдаг. Тэгсэн хэрнээ бас үе тэ ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг юм бол чинь хүнээс бол мөнгө гоохгүй. Тэгсэн мөртлөө бас өгөхгүй. Тийм ээ. За ингээд янз янзын юм. За тэднээс санхедрийн буюу одоогийнхоор бол баг улсын хурал гэж хэлэгдэхүйс тийм бүлэг бол байсан тухайд Израилийн ард түмнийг удирддаг байсан. За энэ юунууд фарисеучудаас бол санхедрийн цөөхөн судалтай байсан. Гэхдээ сонирхолтой нь Израилийн ард түмэн бүхэлдээ энэ фарисеи хүмүүсийн талд ерөнхийдөө бол зогсдог гэсэн. Ерөнхийдөө үйлчлэл баримтлалын хувьд тэдний ярьж байгаа зүйлсүүдийн хувьд бол ер нь л зогсдог. Тэгэхээр их л ард түмнээс ингэж сонгогдсон хүмүүс байна шүү дээ. Ард түмэнд таалагддаг тийм хүмүүс. Ойлгомжтой энэ бүлэг хүмүүс бол татвар уушдаг үзий ядна. Яг л эдгээр чинь үндэснээ ярьдаг байхгүй юу? Манай Израиль үндэстэн зөвхөн Израиль л ялна те өөр үгдгийн зөвхөн Израиль мундаг. Тэгээд өөртөөх нь эсрэг юм ярьж байгаа Ромын гар хөл болсон хүмүүсийг бол үзэн ядна. Ард түмнийг тэднийг үзэн ядуулахад төрхөр нь урайлдаг хүмүүсээ гэсэн. Дөрөвдүгээр бүлгийн хүмүүсийг харцгаая. Тэнцээ гарчаа дөрөвдүгээр бүлгийн хүмүүс бол хуулийн багш нар. За хуулийн багш нар бол фарисеучуудыг бодох юм бол илүү ондоо. Яг бол энэ бол үнэхээр одоо элит гаралтай хүмүүс. Энэ бол өндөр зэрэглэлийн хүмүүс. Тэд юу хийдэг вэ? Ямар хүмүүс вэ гэхээр номын хүмүүс. Тэдний хоч нь хүртэл одоо юу гэх юм те номын хүмүүс гэсэн тийм хочтой байсан. За энэ хуулийн багш нар бол хууль болон Библийг тайлбарлах хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсын хуулийг хэн тайлбарлах хэрэгтэй вэ? Зөвхөн хуульч биш шүү дээ. Хуульч тайлбарлах хэрэг байхгүй.
шүүгчнээс тайлбарлах их байхгүй. Зөвхөн цэцэл тайлбарлах хэрэгтэй. Цэцэл үндсэн хуульд тайлбарлах хэрэгтэй. Тэгэхээр мундаг хүмүүс байсан байгаа юм шүү дээ. Хуулийн багш нар бол Библийг тайлбарлах хэрэгтэй. Тухайн үеийнхэн янз янзын хуулиудыг тайлбарлах хэрэгтэй мундаг хүмүүс байсан. Тэд нар бол үнэхээр мэдлэгтэй, чадвартай, ер нь бол мэдсэн харснаа ярих юм бол их мундаг юм үзсэн харсан хүмүүс байсан. Та тэд нар бол Библийг хуулбарлан бичдэг. Өнөөдөр бол бид нарыг тэг хэвлэлийн кампанитаа гэрээ байгуулаад тийм үү тэг ингээл Библийг хэдэн 10,000-аар нь хэвлэдэг тийм үе бол байгаагүй нь ойлгомжтой. Тухайн үед бол ялангуяа бүр хуучин гэрээний үед бол Библийг бол яг ингээд гараараа хуулж бичдэг байсан. Папирус буюу одоо нэг хуйлмал одоо юу гин цаасан дээр те хууийн модоор хийсэн ийм ялцсан модыг бүр ингээд ялцлаж хуулж аваад тэрэн дээрээ бичдэг байсан. Тэгж бичгтээ хүн болгон дураараа ингэж бичдэггүй. Өнөөдөр бол аюу гоё нээлттэй нэг юм шүү те. Библи хуулж бичих тийм аян гоё өрнүүлээд хүмүүс ингээд гэртээ Библи хуулж бичээд тэгээ Библи хуулж бичсэн хүмүүс ингээд хараад байхад ер нь л Библийн талаар аюу их юм сурсан бас тодорхой хэмжээнд аюу өсөлттэй хүмүүс харагдаад байдаг. Тухайн үед бол ийм боломж байгаагүй байх. Зөвхөн онцгой хүмүүс л Библийг хуулж бичих боломжтой байсан. Тэр хүмүүс юм байсан бөхтлөөр одоо энд гарч байгаа хуулийн багш нар. Хуулийн багш нар бол юм фарисей байдгаа тэднээс хаа байсан өмнө Иремэ Нехемиг юу ч гэсэн байсан мундаг хүмүүсүүдийн нэг. Бүлэг хүмүүс. Та бүхэн сонсч ирсэн бах хуулийн багш нар Библийг хуулж бичихтэй ялангуяа хуучин гэрийг хуулж бичихшахта тэнцээ Явэ буюу бидний итгэж байгаа бурхан тий Явэ бурханы нэр гарах үед биерээ тавиад хажууд ширээний хажууд гараад сүгдэд суугаад гим нүглээ гимшээд бурханыг алдаршуулчаад биерээ угаагаад цэвэрхэн бодож байгаа дахиад шинээр будгаа тий биерэндээ будгаа төрхөж жагаад Явэ бурханы нэрийг бичээ дахиад биерээ солиод өөр цаашаа зүгээр энгийн юмыг бичихтэй өөр биерээ бичдэг байсан. Тийм хүндэтгэлтэйгээр бурханы үгэнд ханддаг байсан бүлэг хүмүүсээ гэсэн. Тэгэхээр их мундаг хүмүүс. Тэд нар яадаг вэ гэсэн зөвхөн Библи хуулаад байхгүй бас дуудлагаар бичгийн ажиллах юм. Тэ шивж өгнө шүү дээ. Ер нь бол юмнуудын тэ дуудлагаар бичгийн ажиллах юм, ном заана, хичээл зааж өгнө, за хүрээд ирээд заалгана, уурш зална, гэр орондоо уншиж номыг уншуулж өгнө тэ. За тэгээд тэд нар зөвхөн юм хуулж өчөөл зөвхөн тайлбарлаад байдаг юм биш бас Библийг заадаг байсан хүмүүс. Библи заадаг байсан хүмүүс. Тэгээд хуулийн багш нар фарисеучуд бол ер нь бол их сайн найзууд. Яг л хуулийн багш нарын тайлбарлсан зүйлсүүдийг фарисеучуд яаж байгааг гэхэл цааш нь тэгдэг байхгүй юу гэж ярьж байгаа шүү дээ ер нь бол тий. Тэсэндээ тэд нар бол үнэхээр хамтан зүтгэгч нар байсан. За, эдгээр хүмүүс яасан бэ гэхээр эдгээр хүмүүс энэ фарисеучуд хуулийн багш нар Есүсийг харсан чинь ийм төрлийн хүмүүс Есүсийг харсан чинь Есүс хинүүстэй хамт суужсэн бэ гэхээр нөгөө нэг биеийн хүнлэгч нар татвар багш нартай хамт суудсан. Хоол моол идсэн тий. Одоо юм ярьсан, инээсэн, хөөрсөн. Миний бодлоор Есүс нэг дандаа нэг бид нар шиг ийм айгүй төв царайтай хүмүүс хүн байгаагүй байх гэж боддог. Есүс бол юуны нэн тий. Заримдаа айгүй л бол нэг нэгнийгээ бас явуулж исэн л ах гэж бодоод байгаа. Есүсийн дагалдагч нар бибинийгээ явуулаад Есүс тэрийг хараад инээгээд ч юм уу. За амаас нэг их тийм хөвгөлтөө гайхалтай цагуудыг өнгөрөөж исэн байх шиг боддог. Тэгээд тэр хүмүүс юу гэсэн бэ гэхээр хоорондоо ярьж байгаа. Энэ Есүс өөрийгөө бурхны хүү гэдсэн мөртлөө хин хажууд нь байгааг мэдэхгүй юм бах таа гэж. Яагаад гэвэл тухайн үеийн нийгэмд бол тийм мундаг ариун хүмүүс бол тийм гим нүгэлтэй хүмүүстэй хамт байж болохгүй. Хамт байж болохгүй. Одоо бид бүгдээ мэд манай цулааны байрны ахтал халаал хоолны ресторан байдаг тий. Тэгээ халаал хоол гэж ямар хоол байдг вэ гэдэг та бүхэн их их мэдэх байх. Халаал хоол гэдэг бол ер нь ариун хоол, бузарлагдаагүй хоол гэсэн үг. Тэгээ энэ бузарлагдаагүй хоол бо юугаар бузарлагдаагүй гэвэл хоньны мах, үхрийн махаар бузарлагдаагүй л гэсэн. За. Гоо биш гахаа махаар бузарлагдаагүй гэсэн. Тэгээ гахаа мах бол тэдний хувьд бол бузар амт гэж үз. Тэгээ энэ хаанаас гаралтай бол ер нь явж бидний уншаад байгаа хуучин гэрээс чил газар гаралтай. Гэхдээ бид юунд итгэдэг вэ гэвэл Есүс Христ загалмаатай цогцолтод бүх зүйлийг те өөрчилсөн. Одоо тэгэл бурхны бүтээсэн зүйлс бузар зүйл байхгүй гэж итгээд байгаа. Тэгээд гих мэтчлэн хуулийг бол ингээд асар хүчтэй сахидаг. Тэгээ бузар мах гэж байгаа бол ер нь бузар хүн гэж байгаа. Хүн чинь махтай юм чинь те. За тэгээд бузар хүмүүстэй бол юм ярих, тэдэртэй хамт хоол идэх байтугай ер нь хажуугаар нь ойрхон зүрхэнч тэдний хувьд бол бузар үйл явдал байсан. Тэгэд мундаг хүмүүс чинь яг хөө гэхэл бузар хүмүүстэй хамт хоол идэхгүй шүү дээ. Мундаг хүмүүс чинь бузар хүмүүстэй хамт хоол идэж байгаа хүмүүсийг хүрт бодорсон гэж үзнэ. Тэгээд тэднийг ер нь бузраар нь дуудана. Гэтэл Есүс яасан бэ гэхээр энэ чинь харин овоо гайгүй залуу юу гэж бодоодсэн чинь яасан бэ? Нөгөө нэг бузруудтай хамт хоол идчихсэн байх нь шүү дээ. Нөгөө нэг бузруудтай. Тэгээ хоорондоо живээр гэж хэлсэн чинь Есүс одоо яаж байгаа вэ гэхээр нөө бузартаа юутай этэн хүмүүст хандаад нэгэн сургаалт зөвлөлийг хийж байгаа.
Одоо энэ 3 сургаал зөвлөлийг Есүс зааж штэ тэр хүмүүс зориулаад өөрийг нь бузар гэж бодоод байгаа хүмүүс зориулаад энэ сургаал зөвлөлийг зааж байгаа. 3 ихэр сургаал зөвлөл гарч байгаа. 3 чухал. Гуруулаа хоорондоо холбоотой, нэг санаатай. Эхний санаа нь юу гарч байгаа вэ гэхээр нэгдүгээр түүх нь алдагдсан хоньны сургаал зөвлөл гардаг. Луг номын 15 дугаар бүлгийн 4-өөс 7 дугаар ишлэл. За би та бүхний аюу гоё тийм Библийг уншдаг энэ бүх сайхан зан чанаргүй юуг чинь алдагдуулахгүйгээр та бүхнийг бас уриалж чинь Библийг хараад уншицгаа. За үнэхээр Библийг авчрааг өнөд нийш хараарай заяа. Библиэлтэнүүд нь Библи рүү арчих. Тэгвэл муузан сурчин тий. За баярлалаа. За бүгдээрээ Луг номын 15 дугаар бүлгийн 4-өөс 7 дугаар ишлэлийг уншицгаая. Ялангуяа шинэ ирсэн хүмүүст маань Библи байдаггүй шүү дээ тий. Хуучин хүмүүст нь бодвол бүгдээрэнд нь Библи байгаа байлгүй. Байгаа л гэж найдаж байна. 4-өөс 7 дугаар ишлэл 3А 100 хонтой байтал нэг нь алдагдахад 99 хоноо бэлчээрт орхино. Алдагдсан нэгийг нь олтлоо араас нь явахгүй хүн та нарт байна уу? Тэгээ хоноо олбол тэр баяртайгаар мөрөндөө тэгнэн. Гэртээ ирж анд нөхтөө болон хөршүүдээ хамттан дуудан цуглуулад тэдэнд би алдагдсан хоноо олсон тул надтай хамт баярлагтун. Би та нарт хэлье. Мөн үүний адил зөвтөөс илүүгээр гимсэн нэг нүгэлтний төлөө тэнгэрт илүү их баяр хөөр болох болно. За эхний түүх бол 100 хонтой байж байгаад нэг хүнээ алдсан хончны түүх гарч байгаа. Тэгээд түүх бол угсаа ойлгомжтой тий 100 хоноо байж байгаад нэг түүхээ алдсан хончин ард түмэн бидний хувьд бол ойлгомжгүй зүйл. Яагаад гэвэл нэг хоноо яваал хэлвчтэй. Тийм эстэй. Бүхэл бүтэн 99 хоноо энэ ч орхиол нэг хоны төлөө яваал тэнэг мөнчин байгаа зү. Эсвэл би хонь хариулж байгааг болохоор би сайн мэдэхгүй байна. Тэгээ миний хувьд логикээр бодох юм бол 99 үлдээ чи 100-ийн хоноос явна гэдэг бол яаж ч утсан нэг тийм сайхан санаа бол биш. Магадгүй та хүн сайхан санааг зэтжиж болох юм. Гэхдээ ингээд 99-100-гаа харьцуулахаар аль нь илүү дээр юм? 99 л дээр үстэй. Ер нь бол тэгээд нэг хоног. Тэгэхээр Израилийн хончд их мундаг хончд байсан шиг байна те. Есүсийн ярьж байгааг ингээд харах юм бол та нарын дунд ийм хүн байна уу гэж байгаа шүү дээ. Ер нь байхгүй үстэй гэсэн тийм өнгө аясаа тийм үнрээр ярьж байгаа. Та нарын хувьд нэг хон ч алдчихад байхад те 99 оноо ороход тэрний хараас явдггүй хүн байхгүй үстэй гэж Есүс ярьж байгаатай адилхан гэж ярьж. Тэгвэл нөгөөдөл нь байхгүй штэ гэсэн тийм харьцаа өөдөөс нь харсан байх. Би бол байсан бол тэдүнд яагаад 99 оноо орчихв те. Гэхдээ нэг хоноо явуулчих л үстэй. Дахиад цааталт нь 99 байгаа юм чинь заавал тэрний араас яваад айгүй тэрний араас явж байгаа хооронд чинь энэ 99 рүү чинь чонд дайруул яах юм? Тэрний хоноос явж байгаа чи амиа алдвал яах юм? Шуурга болоод шуурга болсон те зуд дурхан болсон нэг хон дэмий тэнэ алга болсон. Нэг хоны төлөө явж байгаа ам биш заяа биш надад хаяач те 100 мянган цаас л үсттэй. Махлаа зарвал юу хүн одоо чи хоньны үн мэн хямдарсан байгаа те. Тэгэл нэг 70 80 мянган цаас л үсттэй. Тэрний араас явж байхаар энэ 99-тэйгээ сайхан байжсэн дэлээ дээр ихгүй. Үгүй би эсвэл буруу яриад байна уу? Та бүхэн бол яах байсан бэ? Гэхдээ надад нэг санаа байгаа. Бас нэг хоёр санаа. Би 99 оноо хашаанд нуруулж тавьчаад чойжлж явчих босвол. Тийм биз? Үгүй аюулгүй байж босвол тий. Эсвэл өөр хүнд үлдээч. За би чамд 99 оноо үлдээлээ. Чи намайг эрт харж байгаа. Бидний 7 хоног явж магадгүй шүү. Хоньныхаа ирэлт явж байгаа учраас. Адууны ирэлт явах юм бол хэдэн сараар. Тэгээ үлдээч явах юм бол арай дээр байж магадгүй. Тэр ямар тааж гисэн нэг 99 нэгийн ингээ харьцуулах юм бол нэг бол хажууд нь юу юм бэ гэсэн тоо. Тэгээ ийм сонирхолтой түүхийг эзэн Есүс Христ тэр хүмүүст ярьж байгаа. Дараагийн түүх бол түүх 2. Гээгдсэн зоосны сургаал зүйл. Луг номын 15 дугаар бүлгийн 8-аас 10 дугаар ишлэл. За бүгд хамтдаа 8-аас 10 дугаар ишлэлийг дахин библиэлтэнүүд нь Библи руугаа ширтээ. Библиэгнүүд нь одоо тэгэл ийшээ харна да тий. Тэгэл одоо ингээд харахад ер нь хин Библи авчирсан авчираагүй ингээд харагдана. Тэгээ наашаа харж байгаа нь авчираагүй л гэсэн. За хамтдаа уншия 3А. Нэгэн эмэгтэйд 10 мөнгөн зоос байжээ. Хэрв нэг зоосоо алдчихвал дэнлүүгээ асаа гэр шүүрдэж өнөөхөө одлоо ихэд шаргуу хайхгүй гэж. Тэр эмэгтэй алдсан зоосоо олмогцоо анд нөхөд хөршүүдээ хамттан дуудан цуглуулад би алдсан зоосоо олсон тул надтай хамт баярлагтун гэв. Би та нарт хэлье. Мөн үүний адил За энэ бол арай ондоо юм байна. 100-аас нэг алдчихсан бол нүдэн анш болохоор. Гэсэн чинь одоо тоо арай ондоо болсон. Тоо юу болсон гэхэл 10-аас 1 болоо явчихлаа тий.
10 хонтой байгаад нэгийг алдсан бол юу илээ гэж бодогдох байх. 100-аас 1 гэж бодсноос итэ. Аа одоо бол хоньны талаар яриаг, энэ зоосны талаар ярьж байгаа. Зарим библиэд бол драхма буюу тухайн үед хэрэгжилжсэн ийм мөнгөн зоос байсан байж болох юм. За өнөөгийн ханшаар харуулах юм бол 1 драхма бол 1 өдрийн цалингийн одоо юу гэх юм те орлоготой тэмцэх хэмжээний тийм өртөгтэй үн цэнтэй байсан гэсэн тайлбаруудаас үлддэг. Тэгээд бас бодоод байгаа хгүй юу? Библийг ингээ харахаар их сонирхолтой зүйлс зөндөө байна. Гэхдээ тэгэл 10 зоосных нэг хаяа л үсттэй. Юу сүртэй. Магаас ажиллая гэж дахиад нэг зоос олоод буцаагаал 10 зоостой болж бас болно шүү дээ. Тэгэд чи нойроо ухслаа шүн босоол те нэг дэнлүү мэлээгөө асаагаал хаман хог могоо шүтэл юу л Монголч шүн оцсон хог шүтж болдгоо лөө. Бас тийм байгаа хаа те. Бэдгүү лөө. Тэгэхээр ингээд би нар мартай юм их холбоотой юм шиг байна те. Та ямар тач гэсэн мань хүн бол нэг шөнө босоод нэг буунл юм болсон баг. 1 өдрийн цалин одоо Монголд 1 өдрийн цалин хөтөлбөрийн ус барилга дээр ажиллавал нэг 30-40 мянга авах бах те нэг өдөр халтур хийх юм бол. За тэгээ барилгын туслахны 30-40-ыг авлаа гэж бодоход нэг 30-40 мянган цаастал хайсан байна л да. Тэгвэл цааталт нь хэд байгаа вэ? Мань хүн бол 400 мянган цаастай байсан. 40 мянгагаа олдгоо. Гэхдээ яхаа бас шалтгаан байж болох юм тийм ээ. 40 мянган цаас гэдэг чинь бас хөрхөн хүнс мүнсээ цугдуул чинь боломжтой юм байна. Яа 100 хонтой хүн нэг хоноо ингээл шиг явуулахыг бодгол арай дээр юм байна. Тэгээд ч гадшаа гарахгүй маань гэртээ хайх юм байна. Арай дээр. Зарим библиэд арай ондоогоор ярьдаг. Энд ч байгаа 10 зоос бол нэг цалингаа хайдсан хүний талаар бол биш юм аа. Энэ бол нөхөрт гараагүй эмэгтэй хүн өөрийгөө чимдэг зоос тухай үед бол байсан. Энэ нь онцгой зооснууд байдаг. Зүгээр нэг драхмагийн талаар бол яриаггүй. Энэ зоос бол тухайн эмэгтэйг цэвэр ариуныг нь бэлэгдэхэд болсон онцгой зооснууд байсан. Тэгээ энэ зоосуудыг хаана хийж байгаа вэ? Одоо энэ хүүхний зурган дээр баг тий. Толгой дээр нь байрладаг юм 10 зоос байсан гэж зарим нэгт ярьдаг. Тэгээ энэнийх нь нэгийг хаях ч юм уу гээх юм бол за энэ нөхөр бол ер нь их салан болон энэ хүн айлын ихнэр болох юм бол ер нь бол дэмээ нөхөр байна. Тэгээд ч ер нь зоос моос нь байхгүй байхыг бодвол наадад ч юм бол явдалтай хүн байна. Гэдэг ч юм уу тухайн үеийн нийгэм бол ер нь бол тэр эмэгтэйг бол одоо энэ бол энэ эмэгтэй бол одоо бузар эмэгтэйчүүдийн тоонд орж болно. Нааш биеийн үндэсний тоонд орж болно гэж үцхээр тийм айхтай байсан. Хэрвээ энэ өнцгөөс нь бид нар харах юм бол яг чаргагүй нэмэгтэй хамаг юмаа шүүртэй шүнөөрөө тоос мосоо босгоол те гэрэл дэнлэг асаагаал нөгөө зоосоо хайх нь харахгүй юм байна. Нэрээ тийм байж болох юм байна. Тэгээ ямар тач гэсэн 10-т нэгийг 10-аас нэгийг алсан тэр алдаад тэр нь өөрт нь үнэхээр чухал байсан болтой юм. Тэр чухал зүйлсийнхаа араас энэ нэмэгтэй явсан байх нь шүү дээ. Сүүлчийн түүх бол бидний нэрссэн занснараар төөрсөн хүүгийн сургаалт зөвлөл. Гэтэ энэ бол энэ нэрэнд би бол тийм дуртай биш. Энэ бол төөрсөн хүүгийн сургаалт зөвлөл бол биш. Төөрсөн хүү бол зүгээр нэг дүрэн л байсан болохоос ш. Тэг гол дүрэж бас мөн ч юм уу биш ч юм уу. Сүмөр харцгааж яашин. Яагаад мөн ч юм уу биш ч юм уу. 15 дугаар бүлгийн 8-аас 10 дугаар ишлэлийг харъя бүгдээрээ. За яг хөдөлөө. Бөөнөрөө уншихлаар заримуд нь дунд нь алга болоод ах юм те. Тэгэхээр ингийн ээжлээд уншиж нэг ишлэлээр. За 8-аас 10 дугаар ишлэлийг ихний ээлж төр. Тэр 2 хүүтэй нэг хүн бай. Би ээжлээд уншна гэдэг чинь намайг нэг нь уншаа дараагийнх нь ишлэлийг 5 хүн уншна гэсэн үг те мэдж байгаа. Энэ тийм байна. Тэ 11 дугаар ишлэлээс уншия. За тэгээ. Тэр 2 хүүтэй нэгэн хүн байжээ. Тэр гэж Иесус хэлээд байгаа шүү заяа. Байжээ. Баг хүн эцэгтэй. Аваа өдөөсөө хойг надад гүйж эцэг Хэдхэн өдрийн дараа баг хүн хамаг юмаа хамаад алс холын орныг зорин оджээ. Тэнд тэр дур зоргоор би явж байгаа тий. Тэнд тэр дур зоргоор амьдарч эд хөрөнгөө өрн таран хийв. Түүний юмаа гарч босоод тэр хүн тэгээ тэр явж уг нутгийн нэгэн иргэнийг баргаадах болж мөнөөх нь гахаага хариулуулахаа түүнийг явуулдаг байлаа чааш нь явцгаая. Гахаага гэж байсан буусаад хатаадаа түүнийг дэрс өсөж хинч муу юу ч үсгэн. За ингээд түүх цаашаа яаж өрнөж байгаа вэ гэхлээр нөгөө нөхөр чинь бүр ингээд үлсэд сангаад болохоо байгаа их ирмэгтэр юу ч бодсон бэ гэхлээр эцгийн мань зарснаар намайг бодох юм бол хоол унтаа сайхан байгаа да. Эцгэрүүгээ очих юм бол би нэг амин гарч магадгүй. Гэхдээ хам хөрөнгөний аваа явцсан хүн чинь одоо бас нэг ичгнүр гэж бас байна те. Хүн чинь бас ийм ч гэсэн ичгнүртэй байдаг юм байна те. Бас биднэрт бас сурмаар зүйл энийг хүүгээс бас
Ичнээ хөргийн амт мөнгө төргийг аваа явсан ч гэсэн. Тэгээ ичнүүр нь яасан бэ гэвэл өөрийг нь зовоос. Тэгтэл хөргийн амт үүсэж өгөхгүй тул ичнүүрээ илгэндээ нагаад одоо ааврагоо явж байгаа шүү дээ. Тэгээ ааврагоо очиод ингээд аава намаагүй уучлаарай гэдэг. Ингээд цааш нь 21 дээрээс харах юм бол хүүн түүнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлдчихэ. Би цаашид таны хүү гэгдэх нь зогсгүй. Харин эцэг нь боололтой хандаад юу гэсэн бэ? Хамгийн сайхан хувцс хурдан авчирч түүнийг хувцал гарт нь бүгжсүү хөлт нь гутал өмсөх тарган тугал авчирсны тал бүгдээрээ найрлаж цэнгийн. Учир нь хүүмэн өссөн боловч амьд оржээ. Тэр алдагдсан боловч олдлоо. Тэд найрлан цэнгэлдэж эхлэв. Ууган хүүн талбай дээр байж тэр босч гэртээ ойртон ирэхэд дуу хоор бүжиглэж чимээ сонсогдваа. За тэгээ ууган хүү аав хоёрын хооронд асуудал одоо гэдэг чиглэж байгаа тийм. Юу болоод байна гэж зарч нараас асуусан чинь юу нэг зарч нар нь дүүч олцсон. Аав чи одоо ингээд хонь мон алмал гэдэг туул муул алмал гэдэг гисэн. Тэгээ одоо бид ингээд баяр наадам болж байна. За тэгээ том хүү бол ууралсан. Энийг одоо хамаг хүрэн тарын хийсэн те. Юуцаа миний амьдралыг ганц бушнуулсан. За энд ч байхгүй л дээ. Гэхдээ баг те бид нар байсан бол тиймэрхүү эмоц гаргах байсан баг. Энийг хөгийн амьтанд л амьдралаас гараа явуул болчих байсан юмс. Яагаад ороод ирвэ гэж. Тэгээ энийг нөхөр юуцаа амьдрал дандаа гай болох юм. Зүгээр явж исэн амьдрал энэ таваарч орж ирээд яасан бэ гэхээр хамаг мөнгөний талын аваа явуулсан. Тэрнээс биш уулын энэм мөнгнүүд байсан бол бид нар тэ 100 төгрөгөөр бизнес хийх 1000 төгрөгөөр бизнес хийх хоёроо асар том ялгаа гарна да. Уул тэгх байсан. Тэгс чи энэ таваарч явж хамаг тэ нэг эргэлтийн хөрөнгөний талын аваа явуулсан. Тэрнээс аавыг нас хүртэл хэдэн хоног уулын дахиад хэдэн жил байсан юмсан. Овоо хэдэн цаас ичих байсан. Нөгөө нөхөр аваа явуулсан. Тэгэхэд аваад яваад тэр чигтээ ингээ яваад зайлаад гай болохгүй ингээ хүний амьдралаас салаад алга болчихгүй буцаж хүүж дахиад хүрээд ирж байгаа тийм. Тэгээ буцаж хүүж ирэхдээ яасан бэ гэхээр одоо нэг аавд нь 1000 цаас байсан чи 500 аваа явуулсан шүү дээ. Санаж байна тийм. Өмнө хэдэн ишлэлээр 500 үлдсэн тийм 500 хэнийг хүлээ? Том үгийнх шүү дээ. Одоо хэний тугалнаас идэж байна? Том үгийн тугалнаас идээд байна да. Аа бүгж өгсөн тийм. Тэр хэний бүгж вэ ер нь бол явж Томогийн бүгжийг аваад өгчлөө. Хөлд нь гутал өмсүүлээд дээл өмсүүлсэн тий. Тэр явж хэнийх байх хэрэгтэй байсан юм. За модешэрэг тэр хүн нэг тэр гутлыг миний гутлыг аваад өмсгчлээ гэхгүй л ах л та. Гэхдээ тэрний гутлыг авч өгсөн мөнгө нь тэр гутал нь зарцуулсан зардал бол хиний дансаас гарч байгаа гэхлээр том үгийн авах байсан зарданд л гараа авчиж байгаа. Том мөнгөд яагаад уураад байгааг анзаарч байна тий. Өөрөө мөнгө аваад зарчаал миний юм бол миний юм, чиний юм бол миний юм гэж нөө чи те. Ингэхгүй шүү гэж уурлаж байгаа шүү дээ ер нь бол. Бос шүүрж ирээд дахин ингээл заваад нөгөө нэг хошин шогонд дээр гардаг нэг мөс өгөөд өгөхгүй үхэл амлаад гэх юм те. Тэгс нөгөө аав нь үхсэн байсан хүү аавынхнууд үхсэн байсан чи нөгөө хүн дахин амилчиж байгаа. Тэгээд хүү эцэг дээрээ очиод гомдол мэдүүлж байгаа. Та ер нь явж намайг найзартайгаа нөхөрлөхөд найзтайгаа ингээд нөхөрлөх гоё үг те. Нөхөрлөхөд та юм өгдөг юм байж энийг юм найруулахад яагаад мөнгө гаргаад байгаа юм гээд уурс. Харин хүүдээ хандаад эцгийн үсэн гэхлээр хүмүн. Чи үргэлж надтай хамт байсан минийх гэсэн бүхэн чинийх шүү те. Харин энэ дүү чинь үхсэн байсан гэтэл амилчаа алдагдсан болооч олдлоо. Иймээс бид баярлан цэнгэх ёстой гэжээ. Өмнөх хоёр түүх бол бид нэг тооны ухаанд бид нар ч одоо мундаг гарсан хүмүүс монголчууд чинь тооны ухаанаар үзэх юм бол 100-аас нэг нь байхгүй болсон. Дараагийнх нь 10-аас нэг нь байхгүй болсон. Одоо энэ түүх бол 2-оос яаж юм? Нэг нь байхгүй болсон түүх. Тэгээ сонирхолтой нь бүгд олдоод байгаа тий. Гайхалтай. Бүгд олдоод байгаа. За энэ бол бидний сайн мэд Рембрандтын 1969 оны зурсан The Protocol сан буюу тий. Нийлээ төрсөн гэсэн сургаалт зөв хэдэн хүн байна энэ чинь? 5 хүн байна тий. 5 хүн ингэж байгаа. Зарим багш нар за энэ бол ариун сүнс юм аа. Тэнгэрэлж байсан юм аа гэж ярьдаг. 6 байна. Тэн дахиад бас байна уу? Хаана байна? 1 2 3 4 5 6 тийм биш. Энд 3 байна тий. За аль нь төрсөн хүү вэ? За тэр готлгүй нөхрөл байж таарсан тий. Сонирхолтой. Одоо нэг тийм
Энэ гурван түүхтэй гурланд давтагдж байгаа нэг та бүхэн тэнийг утас санааг барьж авч чадчихна. Нэгээс 2-1 байна уу? 10-1 байна уу? Эсвэл 100-1 байна уу хамаагүй. Тэр нэг зүйлсийг одоо эзэмшиж байгаа хүн яг тэр нэг зүйл алдагдсны төлөө бол хамаг юм зориулж байгаа тийм. Хамаг юм зориулж байгаа. Бурхны ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүг өгсөн тул хүүд итгэдэг бүхэн мөхгүй харин мөн хамтаа байх болно. Учир нь Бурхны ертөнцийг яллахын тулд биш харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахаар хүүгээ ертөнцид илгээсэн бэл. Түүнд итгэдэг нь яллуулахгүй харин итгэдэггүй нь хэдийнэ яллуулсан нь Бурхны цор ганц хүүгийн нэрд итгээгүй учир юм. Тэрхүү яллалт ийм билээ. Хүмүүсийн үйлс муу муухай тулд гэрэл ертөнцид ирэхэд тэд харанхуй гэрлээс илүү хайрлсан юм. Муу муухайг үйлдэгч бүр үйлс нь илэрхий гэсэндээ гэрлэг үзэн ядаж гэрэл гарч ирдэггүй харин үннийг үлдэгч. Үйлс нь Бурхны дотор үлдсэн гэдгийг ил харуулахын тулд тэд гэрэлд гарч ирдэг гэж. Бурхан Есүс Христ энэ дэлхийн ертөнцийн тэр яах гэж ирсэн бэ гэвэл нэг хоног яасан олж авах гэж ирсэн. 99-ийг үлдээгээд нэг хон. За 99 тэнгэрийн устдаа байна уу маа нөгөө тим юм бити бодроо. За зүгээр ямарсан энэ ишлэлээр бол нэг цааталт нь үлдсэн 99 оноо яасан бол ер нь бол тэр нөгөө нэг зоос хаяхтаа 9 зоосоо хаан тавьсан бол тэр бол зүгээр л шал хэрэггүй бодлоо. Тэр чухал бодол юу вэ гэхлээрэ тэр нэг зүйлд байгаа зүйлсийн үнцний талаар ярьж байгаа. Нэг зүйл баг. Тэр тухайн нэг зүйлийн мөнгөн үнэлэмжийн талаар биш харин тухайн зүйлд хандж байгаа үнцний талаар бид эндээс харах хэрэгтэй. Есүс яагаад түүхийн ихэнд буюу түүхийн ихэн тайлбар хэсгээр биеийн үнэлэгчнэр болон за бид нар Библийн хэлгээр ярих юм бол нүгэлтнүүд болон татвар багш нартай хамт сууж исэн байвал Есүс тэр хүмүүсийг аврахаар ирсэн. Харин тэр хүмүүсийг аврах гад Есүс ажиллаа хийж явах үед нь хажууд нь хэн байсан бэ гэхлээрэ бараг л аврагдсан болов гэж гэмээр амьдралтай фарисеучуд болон хуулийн багш нар байсан. Одоо нөгөө гүүх нохоонд гүүхгүй нохоо сад болно гэдэг зүүр үгийн дагуу Есүс нэг тэнийг амьтдыг аварчих гал ядчихт нь хажууд нь нөгөө нэг хин те фарисеучуд болон хуулийн багш нар одоо ингэ төг болж байгаа шүү дээ. Наадах хинтэйгээ уулзж байгаа харж байна уу? Наад чинь бол те татвар багш нартай уулзч шүү те бодрор хүмүүстэй уулзч. Одоо энэ хандлага хинээс гарч ирдэг вэ гэвэл явж түүхийн хамгийн сүүлчийн үлгэр дээр буюу одоо том ахаас гарч ирдэг хандлага те том ахаас гарч ирдэг. Мөн эцэг нь өөрхийн хүүгээ алга болсныг хараад битгэж жаад амьд гарахлаар баярлсан чинь том ах нь ууралж байгаа шүү те. Наад нэг гачин юм яах гэж гэж оруулж ирсэн. Өмхийн өнөртэй тэр нь холбол. Нэг юм хошин шог сонсч ирсэн биш. Хошин шогон дуртай л да. Гэхдээ маа зарим итгэгчнэр айгүй дургу эмзгээр хүлээж авдаг. Тэгээ эмзгээр хүлээж авдаг хүмүүсийн улгуучлаар нэг хүн цуглаанд ирээд орох гэсэн чинь нэг айс өмнө үйлдэлтэй холбоотой хошин яриа л да. Цуглаанд ирэх гээд орох гэсэн чинь нөгөө хүнийг цуглаанд оролдог. Яагаад гэж чи хараа ёстой учраас. Монгол биш л бас сайхан байдаг тий. Монголч бас хараа ёстой хүмүүс байгаа шүү дээ тий. Гадаа байсараад харалцсан. Тэгээ сүм рүү орж ирэх гэсэн чинь хамраа таглаа л тий. Энэ хүмүүс чи гарч байгаа маад ийм үйлчлэл хийдэггүй. Ийм үйлчлэл хийдэг тусгай цуглаан байдаг ч юм уу те. Эсвэл яг тийм ийм төрлийн хүмүүс л маад хэрэггүй. Энэ төрлийн хүмүүс нь орж болно. Тэгээ мань хүн гараал амар уйлс. Тэгэл уйлаад анзаараад харсан чи дахиад хажуу талд нэг нөхөр уйлсан гэж. Харсан чи цагаан царайт тийм. Гайхаад тэгээ уйлаа биш хотлоо би нэмээ ярьчлаа. Уйлаад багсан чи Есүс үрж ирж гинэ. Хошин шог штэ тийм ээ. Яриа штэ тийм. Шог яриа штэ тий. Есүс ирээд чи яагаад өөлчөө гэсэн чинь намайг цуглаанаар орох гэж оруулдаг шүү. Зүгээр надад ч намайг ч соглохгүй байгаа юм гэдэг. Тэгэхээр хүн ер нь фарисей болъё гэж болдоггүй л дээ. Эсвэл хуулийн багш болъё гэж болчдоггүй. Нэг мэдхий заримдаа бид нар тийм болсон. Бид нар өөрсдөө. Ер нь бол нэг хүнээс гоохгүй. Хаяа хүнд үл өгч чинь. Библиэ бол ер нь бол мэдчихнэ. Ер нь бол би гайгүй. Тэ? Заавал заачин. Цуглаандаа үйлчлэл чинь. Гэтэ ер нь бол тэр 99-т хамттай байжсэн дээр. Тэр нэгийн араас явжснаас. 99-н дээр. Шүн босч гэрлээ асааж хамаг нойроо сэргэн барин тэр нэг зоосны араас явжснаас 9 зоосоо тэрээд сэтгэл хангалан унтчихсан дээр.
Тийм биз? Нэг хоньны араас явж амиа дэнчин тавьж те ядарчснаас 99 онтойгоо жаргаал хаяада нэг нь гаргаж идээ суужсэн хамаагүй дээрээс те. Хамаг ив төрөнгийн аваа явцсан нөхрийн араас ингэж шаналж ийснаас тэгээ хоёулаа үлдснээ сайхан хэрэглээд ингээ хоёулаа сайхан хааж гаралтай байж яа л та гисэн дээр. Гэсэн ийм байр суурьлуу заримдаа бид бүгдээрээ тийм байдалд орсон байдаг. Бид нар цуглааны зал дүүрсэн биз дээ. Пастор ахлагчаа. Одоо бол нэг сайн мэдээ дараагаадах шаардлага байхгүй шүү дээ. Дүүрсэн юм чи. Одоо хүн хөрөөд ирэх юм бол хаанаач багтаах ямар шинээр өсөөний зогсоолтой нэш. Тэ? Гой шалтгаан уус. Бурхан ертөнцийг аврахын тулд өөрийн цорын ганц үгийг хэлсэн. Тэ? Бид нар энэ түүхийг харах юм бол тэр алдагдсан нэгийг аврахын тулд. Луг номын 19 дэх бүлгийн 10 дээр шүү. Хүний хүү алдагдсныг хайж аврахаар ирсэн билээ гэж Иесус өөрөөрөө хэлж байгаа. Хүний хүү алдагдсныг хайж. Тэрнээс олцнуудтайгаа хамт жаргаал сайхан байгаал жаргаад байх тулд Иесус амьдралын зорилго биш. Алдагдсныг. Сүүлчийн ишлэг харцгаая. Бетан номын 9 дэх бүлгийн 35-38 дээр ишил. Иесус нийт хот тосготоор явж синагогуудад зааж хаанчлалын сайн мэдээг тунхаглаж бүх төрлийн өвчин эмгэгийг эдгэж байлаа. Хүмүүсийг хараад тэр өрөвдөж. Учир нь тэд хончингийн хонь мэд хаягдан туйлдсан билээ. Тэгээд тэр шав нартаа хэлэхдээ ургац зарвимч ажилчид цөөн байна. Иймээс ургацтай ажилчид явуулахыг ургацын эзнээс гуйцгаагүй. Тэгээд гуугаад яасан бүглээд Иесус тэнгэр отохын өмнө хүмүүсийн дагалдчны өмнө харагдан готлаа. Иймээс явж бүх хүндэстэн сайн мэдээг тунхаглав. Эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм мөртөж би та нарт юу заасныг тэр хүмүүс яг тэрчлэн заагаарай. Тэгээд би та нарт үеийн төсвөр хүртэл хамт байх болно гэж хэлж байгаа. Бидний хэлдгээр л агуу захирамж. Ингээд Иесус алдагдсныг хайж аврахаар ирсэн энэ ажлыг хэн үлдээсэн бэ гэхээр өөрийнх нь дагалдагчдыг үлдээсэн. Өөрийнх нь дагалдагч нарт. Иесус алдагдсныг хайж аврахаар ирсэн чи өөрөө ажлаа хийнэ. Би нөгөө 99 хон хашаандаа хөвтчээ гэж боддгоо ч гэсэн заримдаа бидний амьдрал, бидний хандлага, бидний үйл яриа тийм болсон байх тохиолдол байдаг. Тэгээд ахтуус нар би танаас өнгөрсөн 7 хоногийг та бүхэн бодоод үз. Эсвэл өнгөрсөн сарыг та Бурхан бидэнд өгсөн агуу захирамжид хэр зэрэг оролцсон бэ? Оролцсон гэдэг нь цуглаан дээр ирээд магтан доод болоод өргөлөө өргөсөн гэхээс илүүтэйгээ баха байж болох юм л да. Тэгээ яаж яж байгааг ингээд тайлбарч бас. Тэрнээс илүүтэйгээр яг нэг унтмаар байгаа гэдэг те 900-аас бодоод сайхан 9 ядаж 9 байгаа гэдээ унтмаар байдаг. Гэхдээ унтахгүйгээр босч ирээд гэрлээ хасаагаад шороо тоошоо божигнуулаад нөө шороо тоостойгоо утгалдаад шороо тоосон дотор байгаа тэр зоосоо олж авахын тулд шороо тоостойгоо утгалдаад тэгээд тэр зоосны араас явж байгаа талаар ярьж байгаа. Хаалгууд арх ууж байгаа хүнтэй олж авахын тулд архтай утгалдах юм байна гэж бодоод цаашаа явчих та. Тийм бол биш шүү. Тэгээд ер нь алдагдсан хүмүүс бол тэгээд ер нь сүм дотор байхгүй те. Сүм дотор бол тэгээд алдагдсан ч гэсэн нэг авралаа хайгаад ирсэн хүмүүс ядаж байх. Тэг яг алдагдснууд бол сүмийн гадаалах. Яг алдагдснууд магадгүй танаа гэрт чинь явж байгаа. Яг алдагдсан хүмүүс магадгүй таны овсон ширхэг чи хажууд тал сууж байгаа хүмүүс. Тэгээ хэдэн жилийн дараа өө чи Есүс итгэдэг байсан юм уу гэдэг гайхдаг тэр хүмүүс сууж байгаа гэсэн. Та бүхэн өөрөөсөө асуух. Би өнгөрсөн хугацаанд би алдагдсан нэг хайхаар би явсан уу? Эсвэл 99 онтойгоо хамт жаргаалтай нэг бол яах вэ? 99 байгаа. Эдгэртээ үйлчлээд эдгэртээ сайхан байгаад байж хат болно гэд суугаад ирсэн үү? Эсвэл яг нэг конны төлөө те хувцас өмсөд нөгөө 99 он магадгүй мөнгө төлбөр төлөөд үлдээгээд нэг хүнд үлдээгээд тэгээд нөгөөдхнийхээ араас өөрөө амьд үгээд шуурга сүрөөд явсан уу гэдэг талаар асуугаад байна. Эсвэл таны итгэжсэн хоолноос хувааж идэх гээд байгаа хүнийг те магадгүй тэр хүний сайн сайхны төлөө та хоолоо хуваан барь. Өөртөө авч үлдэхжсэн тэр ашгаа хуваан бариад тэр хүний төлөө зориулж ирсэн үү? Зориулсан уу гэдэг асуулт. Та хэр зэрэг Иесустай адилхан алдагдсныг хайж аврахаар явдаг хүн бэ? Хэр зэрэг таны амьдралаас агуу захирамж гэдэг энэ гайхалтай захирамж үнэтдэг вэ? Монголын хууль 3 агуу захирамж бол тэ 3 өдөртэй агуу захирамжтай 3 өдөр дууссан шүү дээ. Гэсэн амьдралаа таны амьдрал харагдаад байна уу? Эсвэл агуу захирамж өнөөдөр ч гэсэн миний амьдрал 40 төгөлдөр. Хаадынхаа эзний эзэн надад захирамжилсан шүү дээ гэдгээр хэлж байна.
Мэдээж хэрэг хүн болгон гудамжинд гараад одоо тэгээд одоо нөгөө нэг алдагдсан нэг нь одоо хаана гамтай гэж хаагаад яваад гэж хэлж байгаа юм биш л те. Тэгэхээр тийм тэгэж хэрэгжүүлж бас болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. Заримдаа алдагдсан хүмүүс бид нар дээр өөрсдөө хүрээд ирдэг. Бид нар заримдаа яадаг вэ гэхээр өөрийнх нь тав дух, өөрийнх нь амбиц, өөрийнх нь ашиг сонирхлоос болоод чи надад хэрэггүй те. Энэ алдагдсан хүүхдийн төлөө бол би ихгүй. Тэр нь хүрээд ирээ. Тэр нь арай жоохон хөөрх юм байна те. Тэр нь хүрээд ир. Энэ нь арай жоохон баян юм байна. Энэ жоохон баян нь наашаа ураад ир. Ядуун жоохон тийшээ ийм үйлсэл хийдэг цуглаан сансар тэнцээ байгаа те. Манайх ийм үйлсэл хийдэг ер нь наашаа мөнгөтэй наашаа ир. Энэ бол яг хөтэй зүгээр л яриа шүү дээ тий. Гэхдээ үнэхээр бүгдээ хамтдаа өөрхөн зурсгалыг харцгаад бидний зурсгал яг үнэхээр нэрээ ийм хүмүүсийн төлөө явдаг уу? Явж байгаа юу? Би явж байгаа учраас энэ цуглаан дүүрэн байгаа ш би найдаж байна. Гэтэ энэ бол бидний хязгаар биш. Энэ бидний хязгаар биш. Монголын христчлийн тоог таавхан янз янзын вебсайдаас харах юм бол 2.1 хэдэн хувьтай гэж гарч байгаа хүн амын. Явал тэр нэг итгэдэг ер нь бол 1% гарантаалах. 1% гарантаа. Тэгэхээр бид нар юу гэсэн үг вэ? Маш их ажиллах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ажил хийхин тулд биднэрт юу хэрэгтэй вэ гэвэл хандлага, хүсэл тэмүүлэл, ирмэлзэл байх хэрэгтэй. Ямар гэвэл яг Есүс байсан шиг тийм. Хүнийхөө алдагдсныг хайж аврахаар ирсэн. Тэрнээс алдагдсныг хайж аварж байсан ч юм уу тийм биш. Аврахаар ирсэн. Тэгээ Есүс бүр үйлдэл хийж байгаа. Тэгээ Есүс өөрөө хаанаас ирсэн? Есүс Бурхан эцгийн оршиж байгаа газараас ирж байгаа шүү дээ. Тэрийг Филиппо номын 2 дугаар бүлгээр аягүй тодорхой хэлсэн мэт. Эзэн Есүс Бурхантай тэгш байх эрхээ үгүйсгээд хойш нь тавиад хүний биеийг өмсөөд тэгээд өөрөө дэлхийн ертөнцийн бууж ирээд хүн төрлөختний гмийн төлөө загалмай дээр хүртэл цовдлуулахыг зөвшөөрж байгаа. Ингээ бодглохлоор зүгээр нэг өөр дээр нэг хүмүүс ирээрээ гэдэг Есүс биш байгаа юм шүү дээ. Бид нар Ишлэл номоос харах юм бол Есүс өөрөө хүний зөрчил рүү явж ороод хаалгын тогшоод цосоод идэх те. Тогшоод онгойлгочих юм бол би чамд ороо чиний амьдралд нэхээ чамд тусламаар яаш тэгэл тогшоод идэх. Гэтэл ямар тач гэсэн Есүсийн хийж байгаа зүйл нь юу гэхээр үйлдээд идэх. Нэг юм комфорт зон гэж ярьдаг те. Өөрийнх нь тав тухтай бүсээсээ гараад тэгээ нэг тийм өөрийг нь тав тухгүй болгоод байдаг зүйл рүү явдаг. Гэтэ тэр зорилго нь хэцүү. Утга учир нь аягүй зүв. Яг тэгвэл хүний амьдралд баяр хөөр амар тайван итгэл найдрыг өгч байгаа ажил учраас. Тэрээс өөрийнхөө амьдралд итгэл найдрыг өгвөл ингэ суугаад байдаг гэсэн үг. Бид өөрсдийнхөө амьдралд хэр зэрэг тав тухтай очсон дотроо суугаал те. Тэрэн дотор нь хүн орж ирэх юм бол өөрийг нь тав тухтай болох хүн орж ирэх юм бол оруулан тав тухтай хүн орж ирэхгүй бол тэгэлчин те. Хийчин. Тэгээд өөрийн тав тухтай боловч магадгүй хүний зоон руу бас орно. Болохооргүй хүмүүс бол орохгүй. Христч бид нар хэрэг юм байх юм бол фарисеучуд хуулийн багш нартай адилхан болж байгаа. Библиэлд фарисеучуд хуулийн багш нарыг Есүс аягүй их зэмлдэг. Өнөөдрийн фарисеучуд хуулийн багш нар гэж хэн бэ? Байхгүй шүү дээ. гэж бодож байна уу? Уучлаарай. Тэр нэг фарисей хуулийн багш гэсний тийм үр бидний дотор байгаа л гэдэг. Тэр үрийг бид нар заримдаа услаад аягүй том болгочдөг. Өөрийн мэдлэг услаад том болгож шүү дээ. Тэр нь бидний дотор ургахлаар яадаг вэ гэхээр биднээс тийм үнэр үнэтэй тэлдэг. Гэтэ үг хэлээр нь бол гоё. Мундаг. Тэ аягүй мундаг юм ярина. Гэхдээ үнэр нь тэ үнэр бол хэцүү. Тэ өвчтөн үнэрлэхэд хэцүү л тэ. Өвчтөн хүмүүс хөвчлэн битүү байдаг. Амар битүү байдаг. Тийм учраас өөрөөсөө үнэр гарч байгаач мэддэг. Тэ нөгөө нэг хүн өөрөөсөө үнэр гаргахлаар өөрөө үнэртгүй гэдэг тэ. Ер нь бол үнэртэн шүү дээ. Ер нь бол тийм байгаа. Гэхдээ яг нөгөө талаасаа бол хүн заримдаа өөрийнх нь болохгүй байгаа тал дээр нэг анзаардаггүй яваад. Тийм учраас ахтайсараа бид аах юу уриалж. Хүний амьдралд аягүй олон хийх юм байгаа би ойлгож байна. Бүгд л хийх юмтай. Бүтэн цагийн пасторууд бол та нар сайхан юм те. Гараад ингээд ингэх завтай. Өөр ялгаа авахгүй гэр бүлтэй, ялгаа авахгүй завгүй хоногийн те бор хоногтой гэхдээ орж ирэх хэмжээний асуудал ажил ихтэй үед бол хүний амьдрал зөндөл багш хинч байсан ялгаагүй. Ажил хүн өөртөө завгүй гэж ихтэй өвчдөг гэсэн те. Ямар нэг юм гаргаал хийж байдаг. Завгүй боломжгүйгээр ярих юм бол ер нь бүгд л боломжгүй, бүгд л завгүй, бүгд л мэдэггүй, бүгд л сураагүй, бүгд л ер нь адилхан. Тэгээд ч ер нь бурхан нэг завтай тэ боломжтойнуудаар нэг ажиллаа хийгээд байдаг юм шиг санагдаад байна. Есүсийн дэлхийн ертөнцийг өөрчилсөн сайн мэдээг хэн тээж авч явсан бэ гэхээр ер нь л боловсралгүй тэ
дээд боловсралгүй, мөнгөгүй, загасчил ер нь явсан шүү дээ. Тэгээ нийгмийнхэн нөгөө нэг тий хог шаар болсон татвар хураагч нар Есүс эдгээр дээр очиад намайг даг гэл нөгөөдх нь дагаал. Ер нь явж ирж нэг тиймэрхүү хүмүүсээр л Есүс ажилласан. Тэгээ ах トゥ уснараа бид аахыг уриалж байна. Есүстэй адилхан болохгүй завгүй байж байгаа бол сайн байна. Бид нар нэг зүйлийг мартчихлахгүй. Цаан ч агуу захирамж гэж нэг чухал зүйл байна. Агуу захирамж гэж чухал зүйл. Агуу захирамж гэдэг бол цаасан дээр хөвлөд хам дээр нагаал болчдөг зүйл бас биш л дээ. Ер нь бол тэр бол хүн өөрөө үлдчихэж явж ээж тав тухтай оршоосоо гарч ээж хийдэг зүйл. Тийм болохоор би та бүхэнийг уриалж байна. Өдөр тутамдаа эзний биднээс захирамжилж өгсөн тэр агуу захирамжуулах те бүх бүтээлч хаанчлалын сайн мэдээ дэлгэрүүлэх ажилд оролцооч. Есүс хэлэхдээ ургац үнэндээ ариун байна гэж хэлсэн. Тийм шүү дээ, ариун баг. Айгүй олон хүмүүс Есүсийн үгэнд итгэдэггүй. Одоо годомжинд хараад хин итгэх ирээд он биш. Тэ ирээд он биш л те, ер нь бол биш. Тэгвэл Есүс худлаа хэлсэн юм. Ургац ариун байна гэж. Үгүй, ургац үнэхээр ариун баг. Зүгээр ажилчлалт зүүн байгаа байхгүй. Ирээд онд байсан магадгүй тэр ургацын төлөө явдаг байсан сэтгэл байхгүй байсан. Магадгүй арга барилаа өөрчлөх хэрэгтэй байх. Тэрийг би санал. Гэхдээ ямар ч сургац ариун байх. Байсаар харин бид явах хэрэгтэй. Ургацын ажилчдыг бурхан босгох. Тэгээд босгоод тэр хүмүүс алдагсныг яаж аврахаар явах хэрэгтэй. За ургацын ажилчдын төлөө залбирцгаая. Ингээд бурхан минь хин нэгнийг босгоо явуулаарай биш те. Тэр бурхан минь тэр ургацын ажилч би баймар намайг явуулаач. Намайг илгээх гэж. Би яг таны зөрчилдгийг тээгээд те. Намайг тавдахгүй болгоод байдаг тэр нэг ертөнц рүү тэр хүмүүс рүү тэр зүйл рүү би таны сайн мэдээг бариад явъя гэсэн тийм хандлагыг тийм шийдвэрийг та бүхэн гаргаач гэж би та бүхэн хүсэж байна. Уриалж байна. За ингэж мөр хамтдаа эзний үнээр залбирцгаая. Тэгээ залбирахтаа бид та бүхэн ойлгож байгаа тийм. Эзэн минь үнэхээр та намайг илгээж өгөөч. Миний зөрчлийн хандлагыг өөрчилж өгөөч. Бид нэ зүгээр л суугаад тав тухтаа суугаад яг ингээд байж хат болж байна. Ингээд байж сайхан байна. Энэ хүмүүс байгаа танд нүрээд рүү хараад энийгээл танихгүй болоод эхлэн бол ингээл тэ аюу тавгүй байгаад болох юм ийм битээ байлгаач биш. Харин эзэн минь үнэхээр намайг та өөрчилж өгөөч. Миний хандлагыг өөрчилж өгөөч. Би тэ мэдээж хэрэг бүгдээрээ бизнес өөрсдийн карьер, улс төрийн карьер, за бизнесийн карьер алан зүйлүүдийг хайж. Гэтэ үүнээс илүү бидэрт мөнхийн карьер гэж байна. Мөнхийх та өнөөдөр ажил хийгээд магадгүй захирал болж болно, CEO болж болно, өөрөөр хэдэн мянган доллар хэдэн тэрбумаар олж болно. Тэгээд юу гэж. Цаан ч мөнхийн карьер дээр ч үлээж байгаа. Мөнхийх тэр чинь бурхан юугаар шалгах вэ? Галаар шатаагаад шалгах чинь. Тэгэл дисчерсэн дисгүй байгаа. Тэгэл дуусаа тэнгэр рүү очиход нөгөө карьер бүх юм байхгүй бол. Тэгэхээр эзэн минь үнэхээр мөнхийн зүйлсийг харж, мөнхийн зүйлсийн араас явах тэмүүлээд тусдаа шигсэн мөр эзний хамт хэлцгээе. Хамтдаа эзний мөрцгөөе. Бид нар таны өмнө ирж байна. Заримдаа бидний амьдрал нэг мэтгэд л аюу хуваач хийсэн болсон байдаг хэлсэн. Харин хэлсэн бид нар та үнэхээр өөрийнхөө тухтай бүсээсээ гарч ирээд хүний биеийг болоод тэр байтугай бүр хүл төртөл дуулууртай байж заалнаад цогтлоод биш. Биднийг аварсан. Эцэг яг энэ зөрсдөлийг та бидний зөрсдөл өвлүүлж, бидний зөрсдөл суулгаж өгч таньсгүйч. Мэдээж хэрэг бид нар бүгдээ ажилтаа. Бид нар бүгдээ хийх зүйлтэй хүмүүс. Харин тухайн зүйлээ хэрхэн таны сайн мэдээний талбар, хэрхэн илгээлтийн талбар, хэрхэн би өөрийнхөө байгаа газараа ургацын ажилтан болох вэ гэдгийг та бидэнд зааж өгөөч гэсэн. Зөрсдөлийн маань хандлагыг та өөрчилж өгөөч. Намайг надад туслах биш харин би яаж туслах вэ? Би яаж бусдыг ивэх үү гэдгээр тасалж өгч таньсгүйч хэлсэн. Хүмүүсийг харахтаа хийцэн таны нүдээр харж ядарсан тусалж өвчсөн нэг эргэж хэцүү байгаа нэгэнд нь дэм тусуулж чадахгүй бол ядаж хамтаа уйлах тэр сэтгэлийг өгч таньсгүйч. Надад ашиггүй биш харин эзэн таны хааж та хүн нэг бүрийг харахтаа үнэхээр хайрладаг.
тэр хайрын сэтгэлээр харахад туслаж хийсэн. Халелуя. Бетан Тосгон чуулган үнэхээр хаанчлалын ажлыг дэлгэрүүлдэг. Үнэхээр хаанчлалын сайн мэдээг барай дэлхийн хязгаар хүртэл явдаг. Агуу захирамжийн биелийн төлөө зөрчилдөн цохилж идэг. Чуулганы ямар ч эдгээс агуу захирамж урсан гарч идэг. Түүний төлөө өөрийнхөө амьдралыг зориулдаг итгэждэг байлж өгч хийсэн. Эзэн бид зөвхөн өөрийнхөө амьдралыг өөрчилдөг нэг юм биш, харин хорвоо ертөнцийг хувьсган өөрчлөгч нар байлж өгч тааш. Бид таны нэрийг бариад явахдаа бид зөвхөн өөрийнхөө амьдралыг тав тухыг бий болгодог биш. Бид таны нэрээр дамжуулж өөрийнхөө амьдралыг ивэдэг биш. Таны нэрээр дамжуулж ихэхэд бид ах トゥ нараа ивэдэг биш. Харин надад хамаагүй хүмүүс ч гэсэн бид ивэдэг. Бидэрт хамаагүй хүмүүс ч гэсэн бид хайрладаг байлгаж өгөөч таньсахгүй ч юм. Магадгүй бидний үзий ядж байгаа хүмүүсийг бид хайрлах хүч чадлыг өгч байна. Бидний хамгийн дургүй хүмүүсийг хайрлах, тэр хүмүүст эзэн таны хайраар үйлчлэх тэр хүч чадлыг та бидэнд өгч байна. Яг Есүс таныг цогцолсон хүмүүсийг та хараад энэ хүмүүсийг уучлаарай гэсэн шиг хэзээ тэр зуршлыг та бидэнд өгч. Аа би тантай уулзмаар адилхан болох гэж байна. Биднийг өөрчлөөч. Тэгээ өөрийнхөө ургацын ажилчид болгож өгч таасахгүй ч байна. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За та бүхэн баярлалаа.